жилийн банк ороод эн чи юм бэ лээ? Төсвийн одоо улсын хурлын хамгийн газрын энэ сая гүшүүд тараацсан байгаа хяналт шинжилгээгээд танилцуулга тавьцсан байгаа. За эндээс улбалаад нэг зарчмаар нь санал хураалгаа явуулдаг гэсэн бэл. Яг тоонд үнгээ чин дараа нь энэ хүмүүс яг тулгаж хяндаг тоонд үнгэн зарчмаар нь. Тэгэхээр би одоо яг зарчмаар санал хураалгах гэж байгаа. За ерөнхийдөө бол тамийн газрын танилцуулснаар бол улсын дээд шүүх бол өмнөх оныхоос тийм айхтар юу зардал нэмж хөрөнгө оруулалт юм дээр айхтар нэмсэн юм гайгүй байгаа. А цалингийн нэмэгдэл угаасаа нэмэгдэж байгаа. А шин нөгөө хангард ордонд чинь нүүх ажил явж байгаа. Энтэй холбоотой нөгөө шүүх хурлааны байдлаар нөгөө шин танхимуудаа янзлах хэвээр засвар хийх хэвээр. За тийм асуудал байгаа. Тийм учраас энэ байр ашиглалтай холбоотой тэр зардлыг нь бол дэмжих хэвээр байна гэж ойлгосон. Аа шүүхийн тухай хууль зааснаар улсын дээд шүүхт иргэдэд шүүхийн сургалт сурчлага, судалгаа мэдээллийн хүрээлэнтэй би болсон. За энэ нь болохоор зөвхөн улсын дээд шүүхийн биш Монгол улсын бүх анхан давх бүх шатны шүүхийн сургалт сургалтын хүрээлэн дээд шүүхийн харьанд ирчээд байгаа. За энэ орон тоог нь болохоор анх байгууллаас нь 2 жилийн хугацаанд ер нь бүхэн орон тоогоор батж өгөөгүй. А 30 хэдэн тийм өвөн шаттай нэмэгдүүлж явья одоо хөрөнгө мөнгөний юм болцоо баахгүй байгаа учраас гэдгээр одоо бол нэг 50 хүрэхгүй хувьтай хувийн орон тооны байдалтай явж сая 2 жил ирсэн байгаа юм. А тийм учраас энэ хүрээлэн судалгаа шинжилгээний хүрээлэн бол их үр дүнтэй байгаа нь ер нь дээд шүүхийн сүүлийн 1 жилийн гаргаж байгаа тайлбаруудаас их харагдчих. Тайлбарууд ер нь өөр болж байгаа. Онлайн маш сайн суур судалгаатай хийгдэж байгаа тайлбарууд нь. Ийм болж байгаа нь бол улсын дээд шүүхийн сүүлийн 1 жилийн хугацаанд гаргаж байгаа тайлбаруудаас илтгэд анзаарэгдэж байгаа. Илтгэд. Нэг хуулийн нэг заалтыг тайлбарсан тайлбар гэхэд л одоо доотл нэг 10 хэдэн хуудас бүр ийм онлайн суур судалгаатай болж байна гэдэг бол энэ бол нөгөө бидний анх бодож исэн дээд шүүх нөгөө онлайн шүүх болох тэр чиг хандлага руугаа орохт нь бол энэ сургалт судалгааных нь хүрээлэн бол маш их үр дүнгээ өгж байгаа юм байна гэдг нь бол харагдчихж байгаа. Тийм учраас энийг нь бол тэр бүрэн орон тоогоор ажилуулах талд нь дэмжиж, харин тэр улсын дээд шүүгч судлаач туслахтаа болно гэдэг энэийг нь бол Ганбат гүшүүн бит хоёр хасыг гэдэг дээд шүүгчтэй үед бол энэ тэгээс судлаачт нь л хэрэгтэй яг одоо юм туслах бол одоо хэрэггүй байна аа чарлаггүй гэдэг ийм санал гарах гэж байгаа. Одоо нэг туслах уудын нь бол орон тоог дэмжихгүй гэдэг би бол хасыг гэдэг шууд санал гарах гэж байгаа. За энэ холбоотойгоор тэр үр дүнгийн урамшууллыг жилд 80% олгодог байх санал гарах гэж байгаа. Дээд шүүх бол 120% байсан баха. 160% өрдөнгийн урамшуулыг олох санал ирүүлсэн. Энийг нь бол 80% 2 дахин бууруулах хаар санал гаргая гэсэн юм саналтай байгаа. За хоёрдугаарт бараа үйлчлэхний бусад зардал дээр албан агчдыг гадаад хэл Монгол бичгийн сургалтанд хамруулах дээр 207.8 сая мэрэгшүүлэх сургалтын дээр 72 сая төгрөг төсөөлсөн байна. За энэний нийт 280 сая төгрөгийг нь бол хасъя гэсэн юм санал гарах гэж байна. Өөрөөр хэлбэл одоо би гаргаж байгаа. Тэ, ийм санал гарах гэж байгаамаа. Гаргаж байгаамаа. За ингээд энэ гаргаж байгаа саналтай холбоотойгоор Ганбат гүшүүн асуултсэ гэж байна.